Чиясан поентай хуэ. Ухсан тарайчтын маан нэрсэн мүнгүр авах юм уу? Би залхуу хүн иштог. Хүнийг өнгө бүнгөр уран уулан датах нь манай эртний арга ухаан юм шүү дээ. Би танаас айхаад үхэн. Хэрхийг тэнгэр мэддэгвэ. Монгол улсын ард дэмжигчин Гомбийн Мегмөр Наран уран бүтээлийн цэнгүүн тоглолт 3-р сарын 31-ний 18 цагт, Найрын ширээний ууц жүжиг 4-р сарын 1-ний 18 цагт, Миний нууц хүү жүжиг 4-р сарын 1-ний 21 цагт улсын драмын эрдэмтэн чатарт болно.